нарийн хэмжилтийн багж авчираад хэмцэн чи энэ хавийн одоо цаг агаар бүр онцгой өөр байна гэж. Би тэгээ нөгөө 7 жилийн өмнө бяцлал хийх гээд энэ хаваар ингээ газар хайсан байхгүй. Гэсэн бүр одоо тэр өндөр уул агац тийм ээ. Дээшээ игцэн. Тий, игцсэн чи 2 бяцлаглын агуу байж байна. Тий, тэгээд тэр бүр дээдлийн агуул дээр бол ер нь л би л бараг очсон баг. Энэ үзэгчтэй сонирхуулах сонин мэдээ, шин сонин ер нь юу байна гэдэг. За тэгээ би ер нь нэг 10 жилийн өмнөөс энэ одоо сонож мөргөхтэй 108 удаа сонж мөрөх хэрэгтэй. Би махбодын хувьд маш их гойлог болж байна тий. Одоо маш их залуужж байна тий. Өвчин эмгэг хийхгүй байна. Даралт ихжсэн буурсан байна тий. 50-аас дээш наснд цэвэршлийн одоо шинж тэмдгүүд илэрж, зовирууд илэрдэг тий. Тэгэхээр тэрийг одоо их гоё туулж байна тий бид наргээд иймэрхүү одоо сонио сайхныг л дуулгая да. Утаа явсан байсан тийм ээ. Тэнтэх сонио сайхнасаа бас ярина. За тэгээ утаа гэдэг ямар онцлогтой тийм газар юм бэ гэх юм бол манчир бурхны одоо орон гэж үздэг байхгүй тий. Утаад очингод үнэхээр одоо бүр хөөх гэн ингмээр тий ийм одоо гоё мэдрэмж тий ингээд төрж байгаа. Утаа ууланд одоо 6-тай мод гэдээ ургадаг юм байлээ. Зөвхөн утаа ууланд ургадаг. За тэгэхээр тэр 6-тай мод одоо айл орон газар одоо байх юм бол янз бүрийн одоо хар тий муу одоо аз сэтгэрч гэдэг юм уу энийг зайлуулдаг муу одоо энергийг одоо ингэж цацрааж одоо ингэж сарнаадаг энэ гэсэн ийм бэлэгдэлтэй юм байлээ. Тийм тэгээ би бас дээшээ нөгөө 1080 шатаар нь гарахтаа нэг 2 таяг худалдаж аваад тийм тэгээ нэг их үнэтэй биш юм байлээ нэг 100 гаруй юан тийм тэгээд тэр сайхан 2 таяг яага бэлэгдлээ бодоо тий. Тэгээ тэр 1080 шатаар нь бас ингээд тулаад ингээд гарсан. Тий. Хятадууд одоо залуучууд одоо өөрөө чи үеиндээ 20 эдтэй 30 эдтэй ийм залуучууд бүр сунж мөргөд гарч байхгүй. Зөвхөн бид нар олол ингээд таяг тулаад алхаар гарч байна шүү дээ. Тэгвэл тэр залуучууд чинь бүр ингээд тий сунж мөргөөд тий тэгээ ингээд тэдний царайг харахад үнэхээр уйлаад гарч байгаа хгүй тэр хэцүү шүү дээ тий. Тэгэхээр ер нь бол хүн нүглээ барна тэгээ буйнаа хураан буйнаа аривдуулна гэдэг бол үнэхээр төсвөр төвчээр хичээл зүтгэл өөрийн хувийн сахилга бат үнэхээр бүх юм дээр байдаг тий. Тэр 20 эдтэй 30 эдтэй ийм одоо насны залуучуудыг хараад ямар гоё юм бэ л гэж ингэж бодож байгаа хгүй. Ер нь ямар замлаар та яг энэ уламжлалтын ангаах ухаан гэдэг рүү орчихсан юм бэ? Одоо эсвэл ээж аавын нэг тийм нөлөө байна уу? Цэцэрлэгт байхдаа л хүн тарьж мараал тий. Тэгээл нөгөө чагнуураар хүн чагнаал тий. Химийнхээ чиглэлээр одоо ангитай топонч гэдэг юм уу тий. Бөөр тэрэндээ би эмч болно гэл ингээл тий. Иймэрхүү байдлаар явж исэн. Тэгээ энэний одоо шалтгаан уг одоо сурвалжин гэх юм бол манай өвөө эмч байсан. Тий. Манай өвөө одоо бурят хүн л тий. Чингисийн үед тэр Израиль руу тэр Монгол бурятуудыг их тэнд одоо байршуулж ингээ амьдруулсан юм билээ шүү дээ тий. Манай эмээ өвөнөр чи орс хэлтэй, герман хэлтэй их хүмүүссэн шүү дээ тий. 42 онд тэр Ленинградын анагаахын их сурвалж сурсан юм билээ. Анхны 5 эмч Оросд төгсөөд ирсэн чинь өвөө маань тэр халахгүйн дайнд одоо эмчээр томлогдоод нөө шинэ эмчнэрээ шууд дайн руу явуулсан. Бараг нөгөө нэг японочдыгаа хүртэл эмчилж ийсэн тий. Тэгэл ингээ монголчуудыгаа ягаал бид нар чинь одоо заримдаа мэдээ алдуултгүй тэр нөгөө хүл мүлийн тайрдаг байлаа нэ тэрийг л амар ширмэрдэг. Манай өвөө чинь мэс засал их хийдэг байсан юм билээ. Тэгэл ингээ тийм мэдээлэл одоо өвөө маш нөлөөлсөн юм биш үү? Тийм өвөө нөлөөлсөн байхгүй. Тэгээд манай аав чинь нисгэгч хүн байхгүй юу? Тэр үед манай аав нөлөөлсөн л дөө ийм шин сургууль байгуулах гэж байна тий. Тэгээ уламжлалт ангаах энэ их сонин эмч болох нэ л гэнэ. Тий миний охин тэгэл одоо энэ Европ ангаах хүн ч ойлгомжтой шүү дээ тий. Ийм гоё тэгээ төвд хэл дээр ном үздэг юм байна гэ тий. Өвөө нөлөөлөд аав зааж зөвлөөд тий түүний дагуу тий. Энэ уламжлалт ангаах ухааны онол гэдэг нь одоо яг хүмүүсийн амьдралд ямараар нөлөөлсөн тийм үр дүнгуудыг, эерэг үр дүнгуудыг та юу гэж хэлэх вэ? Төвд үсгээ үзэл тэгэхэд надад бүр ингээд нэг ин гэрэл асах шиг болсон аах. Хөөх ямар гоё ном бэ гэд. Их таван ухааны одоо нэг салбар учраас ерөөсөө уламжлалт ангаах ухааны онолын одоо суур философи нь буддизм байхгүй. Тий.
Тэгэхээр ерөөсө бидний нөгөө 10 жилдээ бид нар чи хичнээн их гоё ингээл хичээлүүд үтсэн ч гэсэн хизээч одоо сонсож байгаагүй тийм мэдлэгийн хурыг ингээд бид нар бүр ингээл оруулж ирж байгаа байхгүй тий. Хүний амьдрал гэдэг чинь одоо ингээд бид нар чи нөгөө багтаа сүнс мүс гээл тоглоул. Чи нөгөө сүнс мүсээ чинь бүр ингээд тий бүр ингээд учир шалтгаанаар нь яриад тий бидний амьдрал бол урдаас ирсэн одоо байж байгаа цаашаа өрүүлжлэн тий. Тэгэл энэ улам шанаа ухааны хийшаа бадган одоо шороос гал хий огторгуу гэл энэ 5 мохоо тий байгалийн 5 мохоо тэгээд нөгөө нэг бүр ингээд задраал яваад байгаа. Хагцал бол хагцдаг гэдгийг одоо хүлээн зөвшөөрөх хэрэгтэй тий. Тэгээ учирдаг айхтар юм учирдаг гэдэг урдын үлийн үртэй холбоотой гэдгийг тэгэхээр бидний одоо нөгөө нэг амар амгалантай байх тэр арга аргачлалыг бүр үр дүн тодорхой байдлаар ингэж хэлж өгдөг байна шүү дээ тий. Байгаль байж чадахгүй тийм болсон хүмүүс байна. Ингээд байхыг хүсээд идэг хэрнээ нөгөө урамлын харшилтай тий. За бүр шумуулын харшилтай хүн байна. Яг харшил гэдэг үндслийг ингээд аваад үзэхээр таны дээр номнуудаас ингээд харахад ч гэсэндээ 1990 оноос энэ дэлхийд дахин энэ харшил гэдэг өвчин чинь гарч ирсэн юм аа гэд тодтогдсон байгаа шүү дээ. Тэгэхээр өнөөдрийг болтол өнөөдөр 2024 он энэ харшлын өвчин байж л байгаа тий. Бүр ингээд төрөл нь одоо баг нэмэгдээд байгаа юм шиг. Тэгэхээр энэ нэр нь одоо уламжлалт ангаах ухаанд үүний онлоор нь одоо зөвхөн тан гэж яг зөвлөдөг юм уу? Ер нь бол энэ уламжлалт ангаах ухааны үүднээс за тэгээ эмчийн хувьд за бас нэг судлаачийн хувьд ингээд аваад үзэхэд онлын хувьд ингээд хөөгөөд үзэхэд бол энэ ерөөсөө хүмүүсийн амьдралын хэм маягаас шалтгаалж байна. Байгал бол одоо жишээлбэл бидний одоо энэ сууж байгаа байгал бол яг онгон сайхнараа л одоо байж штэ тий. Тэнгүүд энэ дээрээ харшлаад байна гэдэг бол байгал өөрчлөгдөөгүй хүмүүс нь өөрсдөө өөрчлөгдсөн байна. Ялангуяа идж байгаа, ууж байгаа. За тэгээд хэрэглэж байгаа эм тариа. Энээс л бол ингэж харшил үүсээд байна л да. Тэгэхээр энэ миний ажиглаж байгаагаар бол энэ бас химийн тариа те энэ хүүхдүүд маш их байна штэ те. Тэгэхээр энэ хүүхдүүдэд одоо ингэж хэрэглэж байгаа эм тариа тэгээ химийн эмүүд ээж те энэ байна уу гэж бодоод байгаа. За дээрэс нь энэ хэрэглэж байгаа одоо энэ хүнсний бүтээгдэхүүн даршилсан, нөөшилсэн те ийм одоо удаан хугацаагаар тэр дэлгүүрийн лангуун дээр 1 сар 1 жил баг байсан хоолой бид нар хэрэглээд байгаа шүү дээ. Тэгэхээр эдгээр болол ерөөсөө дандаа химийн одоо муутгадгүй ямар бодис эдийн тий. Тэгэхээр энэ бас их нөлөө үзүүлж байна гэж бодож байгаа. Жохон бахта хизэл одоо феригээр аяга угаадаг байлаа тий. Би бодох чинь бид нар байранд халуун усаа угаагаал тэгэл ингээд зүгээр тостой аяга л байдаг. Хизээч фери хэрэгжилж аяга угааж байгаагүй л байхгүй юу. Тэгээд тэр харшлын өвчин чинь нөгөө цуснд тийм хор үүсгдэг гэж байна шүү дээ. Тэгээд нөгөө одоо нөгөө цөсөө цэвэрлээ цусаа шингэлээ гэдэг чинь энтэйгээ холбогдож гарч ирээд байгаа юм уу энэ харшил чинь яг тэгж үүсгэж байгаа. Тэгэхээр одоо хор тэр цусны цөв нь болохоор цөс болдог байхгүй юу. Тэгэхээр ингээд цөс их хямарч байна. Дааврын их тос тий над дээр одоо үнэхээр одоо 7-8 настай хамаг биеийн шархандаа баригдаад байнгын одоо тий секундын завсаргүй загтанжгаа бүхэл дааврын тосыг хэрэглээ гэсэн бүр ингээд дэгцээд уйлаад орж ирж байгаа хүүхдүүдээ авч ирж штэ аав ээж нь бүр унтаж чадхаа болсон. Тэр одоо харшлын хүндэрсэн тохиолдолд бол тэр гэр бүлийн бүгдийн одоо сэтгэл биеийн төдийгөө сэтгэл зүйн дарамтанд оруулчихж байгаа. Тий. Тэгээ одоо эмчилж л байна. Одоо сайхан тууштай явдаг хүмүүс нь тэр их хүндрэлээ даваад одоо бөөн аз жаргал одоо улам шанаахын би одоо хүүхдүүдтэй ерөөсөл тан уулгахаар шийдсэн гэж эцэгхүүд орж ирж байна л да тий. Тэгээ тан уухаар бид нар ханиад хүрсэн ч гэсэн одоо хүндрэл багтаа байна тий. Их сайн урьдчилан сэргийлж чадчих байна тий. Тангаа уучаа тамхиа татаад байж болохгүй тий. Тангаа уучаа арх уугаад ажиллахгүй насанд хүрсэн хүмүүс болвол тий. Тэгэхээр зарим хүмүүсийн одоо энэ би хэлж штэ цус шар усанд одоо хуурал гарч ийн те тэгэхээр бас архиталтай их нөлөөлж байгаа. Тэгэхээр арх уучаад
3 тун тан уугаад тэгэл ямар ч хэрэггүй тий. Цусаа яаж шингэлэх вэ гэж тэгэнгүүт чинь аспирин зөөх хэрэглэж гэдэг юм. Гэтэл тэр нь яг хүн болгон тохирдог ч юм уу? Цусыг шингэлэх аргаа мэдгүй. Бид ямар ч цусаа шингэлэх ёстой юм байна гэдэг нэг юм кодлогдсон тий. Тэгэхээр ер нь уламжлалт хамгаалах ухаанд цусыг шингэлэх тийм арга байдаггүй. Өтгөн шингэндээ биш байхгүй. Бохирдлохгүй. Тэгээд хэвийн хэмжээндээ их биш бага биш тий. Ялангуяа одоо нөгөө шар хөдөлж байгаа энэ улирал байна тий. Намын улирал бид нэр цусаа яаж шингэлэх вэ гэхээр бид нар туулах хийх хэрэгтэй. Цэвэрлэгээ гоёлдоо туулах хийлгэж тэгэл ядахтаа уургүй болно шүү дээ. Цус өтгөрөөд илчрээд ирэх юм бол уур хилээ ихтэй тий ундууцаал ийм болдог. Шарын бэлэг чанарын 7 бэлэг чанарын нэг нь өмхийн байхгүй. Тэгэхээр одоо баас шээсэн хүртэл өмхийн үнэртэй болно. Өөрөө одоо тий өмхийн үнэртэй олно ингээл шарын бэлэг чанар зөвхөн цуснд нөлөөлөхгүй байхгүй. Ковидын дараах үе бол маш их байна тий. Над дээр бол зүрхний эмгэгтэй хүмүүс их ирж байна. Тий яг одоо 30 жил эмч хийж байхад ерөөсөө ажиглагдаагүй энэ шинж бол зүрхэн дээр их илрээд байна. Энд чи би орой болохоор л бүр ингээл тий давчтал бүр яг галзуурах гад байна. Би яг галзуурах гад байна гэл тий. Тэгэл ингээл тийм. Тэгээ ингээд би бүр ингээд улаан цай миний зүрх өвдөд байна. Тэгээ би ингээд зүрхний бичлэг тий ингээ компьютер янз бүрийн нарийн шинжилгээгээр хараад ингээл те 24 цагийн одоо ингээл ийм бичлэг хийгээл хахад зүрх зүгээр уншихаа зүгээр тий. Тэгээд тэгэл би яг ингээд яг би өөх гээд байна гэл ингээ те ийм тэгээд бид нар яг суцаараа уншлаад ингээд ирэнгүүд яг тэр зүрхний соцсон дээр бол үнэхээр ялангуяа тэр аминхийн гүйдэл энэ төр ийм бацалтууд энэ төр чангалууд энэ төр өгцөн байж байгаа. Тийм тэр эмгийг бол ковид одоо 2021 онд эд дэлгэрэлтийн үеэс шүү дээ. Тэгээ одоо энэ 24 он гэдэг чинь яа ковидын урхаг ингэж илэрч байгаа юм байна да гэмээр бүр те бүр онцгой тэр шинжүүд бол зүрхэн дээр илэрч байна. Тэр ковид чи өөрөө халуун чанарын өвчин шүү дээ. Халдварт халуун. Тэгэхээр хийтэйгээ хасарчаар тэр нөгөө зүрх амин хийтэй цустайгаа ингээд уялдаад тэгээ тэр залуучууд яахт ингээл орой арх пм уучгаал те тэгээ тэр хийн шууд амин хийгийн гүйдлийн тасалчаар хүн яах вэ амьсгалж чадахгүй ш. Тэгэл зүрхэн зогсно. Тэгэхээр бол яг одоо тэр ковидын сүүлчийн үргэлжлээд байна. Тийм учраас арх уугаад хэрэггүй. Арх аягүй нөлөөтэй байна. Тэр цусандаа байгаад байгаа юм ш те өөрсдийнхээ тэр одоо явдал мөрөн дээр их хичих хэрэгтэй. Улам шанаахны онол дээр одоо ингэж байж байгаа байхгүй. Энэ вирус бол 7 хоног байна. 1 сар байна. 3 жилийн гэж байна те. Насан турштай байна гэж аахгүй зарим хүнд. Тэр тухайн хүний махбодоос шалтгаалаад ковидын одоо вирус орсон л би энийг ингэж маш удаан хугацаанд хөөжөж вирусээ устгах юм байна те. Орчин үеийн шинжилгээ ухаанд одоо зөвхөн энэ арчсаас яаж хангалтгүй л байна гэж би хэлэх гэдэг. Тархлаатай бол та ямар ч өвчин тусахгүй. Тэгээ нөгөө тархлаа тэмжигч бүтээгдэхүүн ингээл тэгээд ард нь ингээд нөгөө мөнгө яваад байгаа сандаад байгаа байхгүй юу? Тархлаа сайн бол гэдэг нэг гарч ичээд шүү дээ одоо. Энэ ангаах ухаанд уламжлалт. Тэгэхээр бид нар дархлаагаа сайн байлгахын тулд ерөөсөө л тэнцвэртэй байдлаа хадгална гэсэн үг. Тэгэхээр ганцхан юмаа тэнцвэр хангахгүй. Тэгэхээр бид нар тэр тэнцвэртэй байдлыг одоо хоолн дээр гэхэд би хүмүүс гурилтай шүлийг их зөвлөдөг л дөө. Тэгэхээр 5 мохотыг бид нар 5 мохотоос бүтсэн биеийг 5 мохотоос бүтсэн хоол ундаар л одоо дэмжинэ. Ганцхан юмэр ганцхан бодисаар дэмжихгүй байх нь штэ. Ганцхан усаар ч ус угаал би ингээл ирүүлэн ингээд зэрэг бүр тий. Тэгэхээр бид нар бол яах вэ гэхээр гурилтай шүлийг одоо сайн ид гэж хэлээд байгаа. Олон юм мэдээд хэрэггүй зүгээр гурилтай шүлээ идэж өдөртөө тий. Тэгэхээр гурилтай шүлийнх нь мах нь одоо ямар ч жижиг юм бэ? Хоньны мах байх хэрэгтэй тий. Хоньны махаараа бид нар хийгээд тэгшдэг байхгүй юу? За тэгээд давс хийж штэ тий. Давс бол бид нар гал махуудаа одоо тэтгэж өгж जैन тий. Хоньны махаар бол сайхан тижээл нөгөө нэг тослог чанар энтер гээд тий. За ус виж जैन тий. Тэгэхээр гал махуудыг тэгшдэг өгж जैन тий. Давс нь болохоор гал махад ингээд тий. За тэгээд сонгон сармас хийн тий ус хийн гэд ингээд 5 махуудыг чи яг тэнцүү сайхан тэгшдэгэд өгөх хоол бол гурилтай шүү. Өвчний шалтгааныг улам шанаахын тэр сэтгэлийн тэнцвэртэй бус байдал, буруу байдал гэд ийм байгаа аахгүй юу. Тэгэхээр бол бид нар бол дархлаагаа сайжруулах үнэхээр ганцхан юм амархан юм байна уу гэх юм бол ерөөсөө сэтгэлээ тэнцвэртэй байлгах хэрэгтэй. Сэтгэлээ тийм төв байдал нь тий амар
амгалантай байдалд нь бариад байх юм бол бидний нөгөө хийшар бадганыг тэнцвэртэй байхад маш одоо үнэхээр өндөр одоо тий чухал нөлөөтэй юм сэтгэл ахна шүү дээ тий. Тэгэхээр бид нар дархлааны ганц сайн юм бэ нэг бол ганц сайн юм чамд л энэ да тий. Чиний одоо өөрийн чинь л сэтгэл байж байгаа тий. Чиний тэр сэтгэлээ сайхан ухаанаараа хөлөглөөд тэгээд тийм байх юм бол одоо би өстой юу ч байсан яланд хэлэх байхгүй. За өглөө 8 цагаас өдрийн одоо их үд гэж ярианда тий 12 цаг хүртэл юм битгий ид. За тэгээ 12 цагаас оройн 16 цаг хүртэл битгий унтч гэдэг юм уу яг энэ цаг үед тий айгүй хэрчимтэй ажил тэгээд тэгэхээр энийг ер нь яаж барих хэвтэй вэ? Тийм штэ ер нь бол эхлээд хэцүүлдэ энэ сэтгэлийг чинь барьж одоо тогтоохоо тий. Тэгэхээр бид нар чи яг сэтгэлийн морийг догшин морийг яг тэр тохирсон өөртөө тохирсон ташуур хазаарыг хэрэглэх хэрэгтэй. Хөө чи бос тий. Бос тий. Өөрийнх нь нойрыг дийлэхгүй бол чи юу мөрөөдөд хэвтээд байгаа тий. Тэр сэтгэлийн морийг одоо сайхан ингээд номхруулад тэгээд өөрийнхөө санснаар тэр сэтгэлийг удирдах чадах нь шүү дээ тий. Номхруулаа тий. Сэтгэлийн морийг номхруулахын тулд урд нь муухай дадуулсан тэр нэг юм бодлоод орж ирээд байхгүй. Унтлаа гэл тий. Тэгэхээр тэр сэтгэлийн догшин морийг тий яста би дуртай юм чи маргаашнаас турнаа гэл ингээд тий. Тэгмэд одооноос турчи. Одооноос бэл гэл ингээл тий. Тийм. Төрүүл сэтгэлээ өдөртөл гэсэн үг тийм. Булчин шурмас юм биеийн галбартай болохын тулд би өдөртөө 108 мөргөн гээд одоо сэтгэлээ тэр одоо багнанд хүлж байгаа байхгүй. Яг яах гээд байгаа юм гээ тий. 60 настай би өрн нэстэ яг 90 наслан тий. Гэхдээ би 90 наслахтаа тэнэрлэхгүй одоо зүнэлэхгүйгээр би 90 настай хүн болно. Би 90 настайдаа таяг толохгүй гэд ингээ ботхно штэ тий. Хичээнгүү гэдэг чинь ташуур ахна штэ тий. Хазаар гэдэг чинь төвчээр ахна тий. Тэгээд тэр хичээнгүү төвчээр хоёрыг л бүр ингээл тий. Үсгэл. Тэгээд тэрийг ухаанаараа удирдах хэрэгтэй тий. Сайн сайхныг шууд даган дуурайх хэрэгтэй болдог. Ер нь бол сайхан уушаал тий. Яг яамаар энэ тий. Тэр бизнесмен хүний бодол ямар байдаг юм бэ тий. Тэр ерөнхийлөгч болсон хүн яаж болсон юм бэ гэл тий. Тэгэл одоо бусдын туршлагыг бол зарим нь шууд копи паст хийгээл. Тэгээ штэ. Одоо сүүлийн үед би ер нь эмэгтэйчүүдээс илүү эрэгтэйчүүдээс тийм үг айгүйх сонсоод байгаа юм. Ерөөс энэ үзээ алга болгоор юм тий. Турмаар байна гэсэн тийм ирчүүдтэй айгүйх таарад байгаа. Тэгэхээр ер нь ганцхан эмэгтэйчүүдийн хүсэл биш болчихжээ. Энэ турн жингээ барьна гэдэг чинь. Анх бол 52 53-т ерөөсөө 10-аад жил байнга тийм доктортой байсан. Сая энэ хоёр хүүхэд дээр маш жин нэмсэн. Огцом жин хасах, эсвэл аажимдаа жин хасах. Энийг ер нь таны одоо тэр судалсан тэр уламжлалт ангаа ухаанд яг юу гэж заадгийг. Яг турах таргалах дээр бол тэр амьдруулж байгаа гол одоо хүчин зүйл болох тэр галын элчийг их тийм хэвийн хэмжээнд нь авч явах хэрэгтэй. Унгаж өрөөсө болохгүй. Тэгэхээр энэ галын элч хүний одоо амьдруулж байгаа энэ галын элч бол энэ таргалтанд одоо маш их нөлөө үзүүлдэг. Тэгээ одоо орчин үед хүмүүс их усуугаад байна л да. Би турах чагаа гээл усаар хооллоолаа. Тэгэл ингээ бимбигээл хавагнаал ингээл бүр усан хаван хүмүүсэд яваад байгаа байхгүй. Зундаа бол миний галтогоо бол маш юм хүүтэн зуухтай байгаа юм байна. Тийм учраас хүүтэн зууханд бид нар хоол хийх юм бол мүдтөө болохгүй шүү дээ тий. Яг тэрнтэй адил мүдтөө шингэхгүй нөгөө нэг олон одоо нөгөө махын чинь, ясын чинь, чүмгийн чинь төлжүүлж чадахгүй. Айгуу тийм бяда муутай байна. Тийм учраас бид нар их тийм хөнгөн хоол тохируулаад тэр зуухандаа тохирсон хөнгөн хурдан боловсрдог тий, хурдан шингэдэг тийм хоолуудаа идэх хэвээр. Ходоо чинь яг тохирсон одоо бидний яг энэ хэмжээ ахна шүү дээ тий. Тэгэхээр энэ ходоодынхаа 4/3-т нь хоолоо идэ 4/1-ийг нь одоо хоос үлдэнэ гэж аахгүй. Тэгэхээр айгүй ийм 3 хоол идэхэр ч одоо тий. Тэгээд галын тэгээд мах идээд тэгээ боловсруулж чадахгүй. Ингээд илүү дутуу ингээд бохирдлыг ингээд бидээ ингээд бамбагаа тий. Ингээд явж байгаа шүү дээ. За тэр цэвэр устай зэрэгцээд нэг гурил идэг зүйл ярьж байгаа. Ерөөсө гурил буюу нүүрс ус байхгүй бүх юм хэрэглэхгүй бол та турна гэл ингэж хэлээд байгаа. Нөгөө таны түрүүн яриад байгаа нэг судлах хэвээр гэдэг чинь гарч ирж байна. Үнэхээр гурил хүнд хэрэггүй юм уу? Тэгэхээр гурил гэдэг бол одоо үеийн үед одоо дэлхийн ард түмнийг хооллоод ирсэн маш сайн одоо хүнсний бүтээгдэхүүн. Одоо кето дэглэм барайл хүмүүс хэлж чинь тэгэл тухайн үед наа чин буруу даа гэл ингээл тэгээ хүмүүсийн сонсгоош ерөөс ингээл
турна гэдэг бодолтой нөгөө багнаа одоо турна гэчээд буруу арга руу дайраад байгаа байхгүй тий. Тэгэхээр өөрөлд бол маш сайн бидний одоо энэ арсыг чинь зөөлөн болгож байна. Тэгээ энэ үений хооронд бадгана гэж байгаа байхгүй юу? Одоо энэ үений шингэн өвдөг энэ тий том одоо үений шингэн ийм гоё зөөлөн байхад тий энэ бадганыг тэжээдэг байхгүй гурилсанд байж байгаа. Тэгээд тэр цагаан будаа ээжийн хүнд маш их тэжээлэг бидний одоо энэ ходоод нарийн гидс бүдүүн гидсний тэр өнгөрийг ингэж нөхөн төлжүүлж идэг цагаан будаа. Усыг илүүгүй дутуугүй л хэрэглэх хэрэгтэй юм байна. Тийм цагаан будаа гурил сайнгингууд илүү биш, дутуу биш тий. Тэгэхээр энэ хоол хүнсээ яг л тухайн газар нутаг, тухайн ард түмний хэрэглэжсэн уламжлалт хоолол хэрэглэх хэрэгтэй. Хүүхдүүд бүдүүрээд шүү дээ. Тий одоо энэ хятадууд чи хизээл тийм амар бүдүүн байлээ тий. Тэг чинь одоо хятадууд бол яг Америкч шиг бүдүүн болж ирж байна. 100 хил 200 хилтэй хүмүүс бий болж байна гэж. Тэр нөгөө бэлээ олтой холбоотой төргөө олтой тий төргөө олтой холбоотой. Тэгэхээр хятад хүн бол хятад хоолол идэх хэрэгтэй. Тэр цаг уур тий хятадынхаа газар нутсан байдаг бахна тий. Одоо нөгөө хорхог боодгоо эцсээр байгаа гинт тухайн орсон юм шиг 8 сарын 15-наас хойш ингээл бүгд цааста турыг одоо тгий ингээ гизээ цэвэрлээ зөсөө цэвэрлэх л ундаг штэ тий. Тэгэхээр ер нь гидс цэвэрлэх цус цэвэрлэх гэдэг нэг юм бас юм гарч ирэл. Тэгэл нөгөө цаашлаар нөгөө нэг мөнгө хийх гэж байгаа хүмүүс нь за ингэн тэгнэ гэл ингээл тий. Энэ амар ус. Тэгэхээр яг одоо хийшаа бадган хөдлөхөд ерөөсө 2 сар хөдөлдөг. Тэгэхээр тэгэж хөдлөхийн өмнө бас 2 сар хурдаг байхгүй. Тэгээ хөдөлсөний дараа 2 сар бас амьрлах үе гэж байдаг тий. Тэгэхээр нэг одоо махбод 6 сарын хугацаанд тохиргоо хийх нэр тохиргоог нь хийгээл за одоо шарын одоо улирал хурж яхад нь бид нар туулах хийж болохгүй. Яг шараа хөдөлж яхад нь туулгаа хийх нэр тий. Тэгэхээр манай судар дээр дийдэг байхгүй. Хүний бие бол маш нарийн одоо тийм урлал. Бид нар одоо юу ч гэдгийг Леонардо да Винчигийн зураг болол нэг улсын үнэтэй шүү дээ. Тэгэхээр тэр зурагнаас илүү үнэтэй гэдгээ ойлгох хэрэгтэй байхгүй. Хамаагүй хүний хийснийг ингээ хийчихээд гэдэг чинь тэр үнэтэй урлал дээр зураас дураараа зурж байгаатай адилхан байхгүй. Тийм учраас тэр өөрийнхөө тэр биеийг их үндэтгэж өөрийнхөө төрлийг их үндэтгэлтэй хандах хэрэгтэй. Тэгэхээр та тэр нөгөө сэтгэл ухаан хоёр нийлжиж хөтөлгөө мөр шиг болно гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө ухаан нь дутуудвал тэр гэр бүл салаад байгаа юм уу? Эсвэл одоо яг яагаад байгаа учраас нийгэм нэг юм ундаа сундаа байгаад байгаа. Энийг тэр сэтгэл ухаан хоёртой холбол эхлээ хайр сэтгэлээр эхэлсэн болвол тэр чинь одоо хариуцлага болж байгаа шүү дээ. Өөр хүүхэдтэй тий. Тэгэхээр хариуцлагын хүрээнд одоо ингээл манай эмээ өвөө хоёр салцсан гэхэр чи эвгүй үсттэй. Тий өөрсдөө бодоол тий. Тэгэнгүүт одоо би сая ярьж штэ тий манай өвөө эмч байсан, манай нисгэгч байсан гэл ингээл тий. Хэрвээ надыг хаяа явцсан бол надад бахархал байхгүй болно ш тий. Тэр хайр сэтгэл гэдэг бол зүгээр л хүсэл тачаалын сэтгэл штэ. Тий. Тэгэхээр тэрийг даржээ. Намайг л тийх хэрэгтэй, намайг л тийх хэрэгтэй, тий романтик байх хэрэгтэй гэдэг. Тийм байхгүй шүү дээ. Амьдрал тийм учраас тэр нэг тийм чухал юм шүү дээ. Хамгийн чухал юм бол саний хэлж байгаа тий үүрэг хариуцлага ийм байна тий. Тэгээд тэр хүүхдийг удам өгсөнтэй сайн хүн болгож хүмүүжүүлнэ тий. Тэр айл удам өгсөө сайн байх юм бол улс орондоо хэрэгтэй. Энэ хүн төрлөختөнд хэрэгтэй гэл ингээл их л том юм бодно шүү дээ тий. Тэгэнгүүт нөгөө нөхөртөө хэрэлжсэн юм бол бүр жижигхэн харагдаа тий цаацаг тий. Хүний амьдралд нэг шантрах үе байдаг шүү дээ. Тийм үе байсан юм одоо ингээм мартагддаггүй. Нэг зураач над дээр ирээл аягүй гоё имжлүүлж байсан байхгүй. Тэгэл айр хууц. Би таны зурж байгаа юм дээр ингээд будаг асгачвал яамаар юм тий. Та яг намайг тэгчлээ шүү дээ гэ тий. Та ингээ амар гоё болж байсан. Хайр хуучлаач дахиад тайл ингэчлээ шүү дээ тий. Тиймэрхүү одоо шантрах үе гарна л та. Тий насныхаа одоо зорилгыг болгоод эмч болно гэд явж ясан. Нөгөө миний сайхан эмч хийгээд байсан чи нөгөө өвчтнүүд маань ингээ тий гомдоогоол тий. Тэгэхээр за хүн төрлөختөн гэдэг бол хамгийн их тийм сонин тий сонирхууштай. Тэгээд одоо бас хятадд нэг явжгаад нөгөө экспод оролцожгаад хүн далаа гэл ингээ ярьдаг штеп тий. Яг тэрийг ингээ харсан байхгүй. Хэвээ далаан давлгаа шиг ингээ хэлсэн нар ингээл нүүрэлтэл айгүй олон тооны хүмүүс тий. Тий.
Тиймэрхүү. Тэгэл ингээл нэг удаа энтгэхт очиод бид нар шүн зочдод буусан байхгүй юу? Тэгээ би анх удаа энтгэхт очиж байсан. Тэгэл нөгөө эрдэнэт хүмүүс ингээл энтгэх ингээл бурхны ормор ингээл тэгээ зочдуулаас ингээл гарсан чинь газраар хүмүүс явж байгаа юм чинь. Тэгээд нэг юм мөнгө гуучин таг гэдэг. Тэгвэл хүүшээ нөгөө зэндмэн эрдэнэ адил хүн төрөл чи хаагуур явж байна гэл те. Нохооноос дор мөлхөө явж байж тэгэл иймэрхүү те. Тэгэхээр нөгөө өөрөө нөгөө эмч хүн судалдаг хүн учраас тэг хүн гэдэг чи айгуу сонирн байхгүй те. Хүн өөрөө сонирн. Хүн өөрөө сонирн. Гэтэ тэр гуйлагчин тэр газар тогшоод явж байгаа тэр хүн болвол ямар ч одоо те баян айлын нохооноос л ирхэн байхгүй. Монгол хүний одоо яг нэг тэр нэг сонин гэмээр зүйл байдгүй. Буддийн судлаач хүний хувьд ингээ энтгэр их явна л да. Энтэ төвд энтрээ те. Тэгээ тэр номтой ламнартай энэ төр уулзаад явж байхад бараг хойд наснда би Монголд одоо их үлгэний шашин дэлгэрсэн тэр Монголд очиж төрөх юмсан гэж ерөөл тайлбардаг энтергээр яддаг. Бүр том ламнар те. Тэгэхээр энэ Монгол хүн бол үнэхээр их л хичээх юм бол нөгөө бид нар тийм боломж нь байгаад байгаа байхгүй тий. Тэгэхээр тэрийг л одоо бид нар их санаж авах хэрэгтэй юм уу гэж боддог. Бодол ч л ингээд зөв хүчтэй байгаад ах юм бол таны амьдрал тийм байна гэд тэр яг үнэхээр үнэн үү? Тэр бодол гэдэг юм чинь хүнийг одоо зөв юм хийх, сайн юм хийх тэр одоо хүлгэн болж байгаа байхгүй тий. Тэрийг тэр бодлыг хөлөглөөд бид нэр бие сэтгэлийн үйлийг хийгээд тэрний үр дүн бүтээл гарч ирж байгаа байхгүй тий. Амнаас гарч байгаа үг нь муухай бичиж байгаа юм ингээд муухай хэрнээ гоё вэ, эерэг вэ гэл ингээд байгаа хэрнээ тэр нэг ярьж байгаа бас л бодит байдал хоёр нь зөрөөд байгаа юм шиг. Тэгэхээр ер нь хүн өөрийнхөө эрчим энерги яаж хадгалах хэрэгтэй гэдэг. Тэгэхээр тэр айц яах болоо гэж төвшөөл айгаал байж байгаа тий. Тэгэхээр маш юм гоё талбун байх хэрэгтэй ахна шүү дээ тий. Тэгэхээр талбун байхын тулд бид нар тийм өгөөмөр байхыг хэлээд байгаа. Өгөөмөр тий. Удмын сайн мэдээллийг өгнө гэж бодож амьдрах нь шүү дээ тий. Тэгэхээр бид нар олвол тэр сайн энерги, сайн эрчмийг хадгалахын тулд тийм өгье гэсэн сэтгэл ахна шүү дээ тий. Тэгхийн бол би ингээд айгүй ингээд тий зоригтой болоод ирдэг тий. Би өглөө алган одоо 6 цагаас босч जैन тий. Өнөөдөр би 50 гаруй насны эмэгтэй миний насныхын тэтгэр яриад сууж штэ тий. А тэгэнгүүт бодож байгаа байхгүй өглөө осонгууд нэг босмооргүй санагдаж 5 маа өнгөрөөл 6 гээл тий. Тэгэнгүүт за над дээр ирж байгаа хүн гадаадаас тий хөдөөнөөс намаа ингээд зориод хідэн сар жилээр ингээд төлөвлөөд ирж байгаа гэд нөгөө хідэ бодонгууд би орондоо хөвтөж чадахгүй шууд босч байгаа. Тэгэхээр бусдын төлөөгөнгүүд би шууд босч байгаа байхгүй тий. Тэгэхээр тэр үүлийн үр карма бол тэр буддизмд ч байдаг штэ. Тэгэхээр ер нь энэ нэр нь байдаг юм уу? Тэгэхээр нөгөө та яар гэдэг бусдад өөрийгөө өг, бусдад өөрийгөө зориул тэгвэл тэр чинь нэмгэрнэ. Бүхэл насандаа л үлийн үрээрээ л амьдрна шүү дээ. Одоо нэг настай хүүхэд хавдар тусч ийн үлийн үрээж юм тий. Тэгээ энийг одоо бусдад хүргэж хиймсэн гэл ингээл бодоол чи хаар үрээр ирсэн шүү дээ. Ойр дотныхноосоо эхлээл бусдын төлөө гэсэн өгөөмөр сэтгэл өөрийг чинь өөд нь өргөөл явчихдаг. Чиний эрчмийн чинь юурээсээ зориг оруулаад тий. Та яг тэр гоо сайхан гоо байх гэдгээрээ юм уу? Эсвэл нөгөө залуу байх гэдгээр юм уу? Яг балетийг сонгосон юм бол балет бол ерөнхийдөө эрүүл мэндийн тий шалтгаан байсан. Гэхдээ би өвдөөгүй л тий. Ерөөсөн ном үзэл хичээл заагаал ном үзэл явсан тий. Тэгээ ингээд суугаа их ажилтайсан чи хөлөөний дутагдалд орж байгаа. Нуруу тэгшилдэг зөв дасгалаа би хийх хэрэгтэй юм байна гэд ийм шалтгаан бол бас балетанд орж исэн. Нурууны морийг ерөөсө 2 жилийн дотор алга болгосон тий. Тэгээд одоо би 50 гаруй настай гэхэд ийм нуруу айгүй гоо тэгшин тий. Ямар ч одоо галбираа алдаагүй. Тэгээд би чинь одоо 9 жил 108 мөрөгч өдөр болгоо. Одоо бид нар 108 мөрөгчин оймсоо тайлж байгаа юм чи хүл халууцаад байдаг байхгүй. Тэгэхээр нөгөө нэг хий цусны эргэлт бүтнээрээ эргэлж байгаа байхгүй. Ийм бүр ингээ тий энэ одоо гар хүлийн энэ хуруунууд хүртэл баясж штэ. Цусыг одоо бүтэн эргэлдүүлээд өгч штэ тий. Тэгээд тэр балетын дасаал 1 цаг ингээл хийхэд сэргэн тэр ядрах юм юусэн баг. Тэгээд дашрамд нь бас буюу хураачин тий. Нөгөө болохгүй гэсэн хүнсээ хэрэглээд байгаа хүмүүс. Тэгээ одоо сахар өвчлөлөл бас л амар шүү дээ тий.
Тийм. Тэгэхээр сахарын өвчлөл янз бүрийн шалтгаантай нөгөө л ахи идэж ууж байгаатай холбоотой арх ууж байна. Энэ охтууд хүүхнүүд вино их ууж байна тий. Тэр бас нөлөөтэй үү тий. Нөлөөтэй шүү дээ тий. Вино одоо гэдэг нэрээр архитаад байгаа байхгүй. Тий. Тэгэхээр чин амьдралдаа бас нэг хүн сахилга баттай авах хэрэгтэй байгаа нь шүү дээ тий. Би ерөөсөө насан туршдаа нэг тусал одоо алкогол хэрэглэхгүй гэдэг. Одоо хүүхэд хүртэл сахартай болж байна. Тэг хүүхдүүдээ бас буруу хоолсон байна. Хит их химийн эм тариагаар бөмбөгдсөн байна тий. Тэгэхээр сахар бол цусандах одоо цусыг бас цусны өвчин байна шүү. Ер нь бол мушгаал ах хэрэгтэй өөрийгөө тий. Тэр нөгөө бид нар ингээл тий шахрахгүй болтол өөрийгөө мушгаал ах хэрэгтэй тий. Тэгэл ингээл өөрийгөө тэгэл мууга хаяалаа гэсэн үг байна шүү тий. Тэгэхээр тэр өстө ингээл өөртөө л ажиллаад ах хэрэгтэй. Тэгээ одоо 15 улсад танаа төгсөгчд байна гэхээр бол үнэхээр сайхан сонсогдож байгаа байхгүй юу? Манай сургууль анх 1991 онд байгуулагдсан. Тэгээ би анхных нь шав байхгүй. Тий. Ийм сонгодог сургалтын аргаар бид нар одоо ингэ сураад байгаа байхгүй. Тэгэхээр үнэхээр би одоо 2 хүүхэдтэй л дээ. Охин хүү 2-тай. Тэгэхээр чи ээж хүн бол хүүхдүүдээ хамгийн сайныг сонгох л одоо тийм сэтгэл байж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ 2 хүүхдээ яг өөрийнхөө сургуульд оруулсан байхгүй. Одоо суур 10 жилийн боловсрол өндөр хил устай тий. Тэгээд мөнгө төгрөгийн хувьд ийм боломжтой байгаа юм. Гэхдээ хамгийн мундаг ухааныг энэ сургууль өгнө гэл одоо өөрийнхөө 2 хүүхдийг ээж би өстө тань баярлж яв тэршүүлгээд байдаг шүү дээ. Тэгэхээр ингээ мөнхийн залуу байх ийм гоё наснаасаа гоё ийм одоо илүү залуу байх гэдэг ч юм уу толиотой байх энэ нууц уламжлалт ангаа ухааны онолт юм байдаггүй. Тэгэхээр хүн хизэнээс өтөлдөг вэ гэхээр төрснөөс хойш 3 сарын дараанаас эхлээ өтлөлт явагддаг. 3 сартай хүүхдэд өтлөлт явагдаж тэгэхээр айгүй зовлонтой байгаа тийм. Тэгвэл энэ цагаан үс чи хизээ гарсан бэ гэхээр 25 наснаас цагаан үе эхэлдэг байхгүй. 25 наснаас эхлээ бууралтад эхэлсэн. Би 50 настай бууралтлаа гэд энийгээ хараа шалаад ах биш. Айл хүнийг удаан хугацаанд зовоод гэнэ өтлөгийн зовлон байхгүй. Бүр би сэтгэлээр нь мэдрүүлж идэг. Тэгэхээр одоо 18 настай хүүхэд 12 настайд гоё ээжээ. Тэ? Дандаа тэгж ярьдаг. 25 настай хүүхэд залуу 18 настай гоё ээжээ. Би хөшөрч байна гэдэг. 30 настай залуу 25 би хөшөрч байна гэл тэ. Ийгээд тэр хэрэггүй. Тэгэхээр би нөгөө зовлон айц өнд нь хүлээж өтлөгийн зовлон тэртээ явагдчаа тэрийг тэгнэ. Харин би энийг одоо тий яг л одоо тэнцвэртэй. За одоо ингээд 25 наснаас эхлээ миний галын хэлж буурж байгаа юм бэ. Тийм учраас би хоолныхаа хэмжээг 18 настайдаа цадтлаа 20 бууз идэвсэн бол би одоо 10 болгох ёстой ч гэдэг юм уу тий. Аяныхаа хэмжээг галын хэлж нөгөө амьдруулж байгаа галын хэлж буураад идэх нь шүү дээ тий. Урт наслаарай, удаан жаргаарай гэхэд ерөөл авчаад яга зовоод тий. Би урт наслсан гоё ерөөлийн нас шүү дээ. 80 нас чинь тий урт наслсан байна. Тийм шүү дээ. Тий тэгээ удаан жаргах хэрэгтэй байна шүү дээ. Тэгэхээр насыг одоо байгаа ая зөнд нь хүлээгээд ах юм бол би удаан жаргалтай явах нь шүү дээ. Цагаан үсэг хөлөмшөр. Зөвшөөр нь шүү дээ тий. Ингээ сайхан одоо би бол зөвшөөрөөд байгаа манай охтоо зөвшөөрөхгүй шүү дээ тий. Ээж буталтаа татах. Тий. Сонин подкастынхаа үзэгчдэд хандаж нэг гоё эрэг гоё тийм урам хайрсан үг хэлээч. За тэгэл одоо тий бүгдээрээ эв найрамдалтай тий ихтэй тэгээд би биенээ одоо хайрлаад тий тэгээд одоо яста урт насалж удаан жаргаарай л гэж өрөөд. За баярлалаа. Тэгээд дандаа ийм гоё эрэг энергиэрээ урам хайрлагч үргэлж байгаарэ гэж хүсээрэй. Тэгээ манай подкаст урилгыг хүлээн авсанд баярлалаа. За баярлалаа.